За сайн байцгаана уу. Өнөөдөр та бүхэнтэй уулзж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд нэр үнэхээр та нар яг алтнаас ч илүү үнэтэй, цэцгнээс ч илүү, эрдэнэсээс ч үнэтэй ийм дахин нэг давтагдшгүй хувь хүнтэй би танилцах болсон даа, бас уулзах болсон даа. Маш их баяртай байна. Тэгээд өнөөдөр энэ газар та сууж байгаа нь маш их цагаа олсон. Тэгээд таны амьдралд их мартагдшгүй тийм үе байгаасаа гэж би хүсэж байна. Намайг Оюун Бат гэдэг. Тэгээд би болохоор ер нь өөрөө Солонгос хэлний баш орчуулагч мэргэжилтэй. Тэгээд 10 жилийн Солонгос хэлний баш орчуулагч хийж агаад тэгээд ер нь 10 жилийн өсвөр настай оюутан охин байхасаа л би ер нь сэтгэл зүйч болдгийм билүү. Дейл Карнегийн номыг уншаад яг энэ сэтгэл зүйч болоод хүмүүстэй ярилцах юмсан, хүмүүсийг ойлгох юмсан гэсэн тийм хүсэлтэй байсан. Гэвч даанч яг нэг 90 онд ингээд хөсөж барих гэсэн чинь зах зээлийн эдийн засаг гараад аюу хэцүү болоод би ер нь сургуульд орж чадаагүй байжгаад тэгээд энэ Солонгос хэлний сургуульд ороод явж байгаа төгсөөд тэгээд дараа нь яг энэ мэргэжлэрээ сурах боломж олдоод сураад одоо сүүлийн 5 жил яг энэ чиглэлээрээ ажиллаад явж байна. Одоо нэг сонирхолтой бүгдээрээ нэг дасгал ажил хийе л да. За энэ дасгал ажил болохоор бид нар өөрийгөө хайх гэсэн учраас за би одоо өөрөө энэ тал дээр хэр юм болоо гэсэн нэг тийм зүйлийг бас танд өгөх бах. За одоо энэ дасгал тоглоом ажил болохоор таныг хэрэг анхааралтай хүн бэ? Нэгдүгээрт таныг хэрэг дуулууртай хүн бэ гэдгийг шалгах тийм жижигхэн дасгал байгаа. За бүгдээрээ тоглоё. Самбуу суулаа. Бослоо. За болсон самбуунууд суугаараа. За бослоо. Ваа. За анхааралгүй самбуунууд одоо сууж байгаараа. За самбуу бослоо. Самбуугаараа өргөлөө. Буулгалаа. Яа. За самбуу буулгалаа. Самбуу суулаа. Бослоо. За самбуу бослоо. Гараа өргөлөө. Самбуу гараа өргөлөө. Буулгалаа. Самбуу буулгалаа. Самбуу суулаа. Самбуу бослоо. Гараа өргөлөө. За гараа өргөлөө. За сууч. Яа, маш сайн байна. За таны үлдсэн хүүхдүүдээ бас оролцсон бүх хүүхдүүдээ бүгдээрээ баяр хүргээд алгадчих. За бид мэдшин та нар яг энэ тоглоомоор бас үнэхээр сайн анхааралтай, дуулууртай гэдэг нь ямар нэг хэмжээгээр мэдгдлээ. За гэх мэт өөрийгөө бид нэр хөгжүүлж анхаарлаа ингэ жижигэн өөрийгөө нээж авах зүйлээ таньж мэдэх болно. За энэ юу вэ? За яг юу харж ийн гэдгээ хэлдэ. Юу харж ийн нэ? За чиг харж байгаа нь гараа өрг. За юу харж байна? Чиг харж байна. Ааха. За өөр юу харж байна? Зэгтэй цаас. За энэ ихтэй ямар тесттэй гэхээр бид нар ингээд би та нар юу харж байна гэсэн тий. Тэгэхээр энэ бол цаас харж байна. Ямар ч цагаан цаас харж байна гэж байгаа бол цэг харж байна гэж байгаа бол жоохон өөр ялгаатай. За шууд ихлээр харангууд чамд юу харагдсан бэ гэхлээр цэг шууд харагдсан уу тий. За тэгэхээр энэ бол хүний бас төрлөх тийм зан чанар байгаа. Бид нар шууд цэг хардаг. Тэгэхээр юу харж байна гэж асуухад нөгөө нэг яагаад бид нар цэг харсан бэ гэдгийг жоохон сонирн байхгүй юу? Ийм их том цагаан байхад тэр цагааныг өрөөсөө харахгүй. Яг тэр нэг жижигхэн л юм ингээ хаалж харж байгаа тий. Энэ нь бидний төрөлхийн зам буюу бид нар юмыг дандаа өөлөх, дандаа сөрөг талаас нь харах, дандаа нэг болохгүй нэг жижигхэн юм ин харах ийм санаатай байна гэсэн. Тэгэхээр энэ тестийг ингээ хараад энийг ингээ цэгийг л хараад байгаа бол миний нөгөө өөрийн маань альва юмны том хэсгийг нь харахаас илүү яг нэг асуудалтай талыг нь олж харах. Ийм тал маань жоохон хүчтэй юм уу гэсэн тийм бодол бас тээж болно. Тэгээ бид нөгөө нэг тэгдэж штэ. Альва ингээ сайн ажил, альваас хүнийг ингээ харахтаа тэр хүн бол ерөөсөө л ийм найдваргүй хүн, ерөөсөө чадваргүй, бас энэ итгэл даахгүй гэж тэр талаас нь бүхэлд нь тэр хүнийг авч үздэг ч юм уу те. Миний санаа бодол. Амьдрал бол хэцүү байна. Би одоо чадахгүй байна. Надад бэрхшээлтэй байна гэлээдэг. Тэгтэл нөгөө нэг бусад олон боломж ус байгаа ч те. Тэднийг харж чадахгүй, яг энэ цагааныг сайн харахгүйтэй адилхан тэгж бодох юм тохиолдлууд байна. За тэгээд энэ өөрийгөө хайх аялал одоо гарч байгаа. Тэгээд та нар бас олон жилийн турш, олон бас цаг хугацааны турш өөрийгөө хайх аялалд мэдээж явсаар байгаа. Тэгэхээр өнөөдөр би бас та нарт илүү их аялалд чинь тус болох юм болоо.
илүү хийшээ аялаад үзвэл ямар бол, тийшээ аялаад үзвэл ямар бол гэд тийм ээ. Бас заримдаа аялал хийж яхад биднэрт гайд хэрэгтэй, газарчин хэрэгтэй болдог шүү дээ, тийм учраас өөрийнхөө хувийн аялалдаа өнөөдөр намайг нэг жоохон оруулаад нэг хэсгээ минут бас гайдын үгийг ч юм уу газарчин үгийг жоохон сонсож болох уу гэж зөвшөөрөл авч байгаа байхгүй юу? Болох уу? За баярлалаа. За тэгээд энэ машин би олон ингээд машинууд ясан байгаа. За тээвэр хэрэгсэл жолооддаг хүн байна уу? Баярлалаа. За бид нар тэгвэл өөртөөхөө амьдралыг машинтаа зөөрлөе л да. Машинтаа зөөрлөе. Тэгвэл бид нар янз бүрийн тээврийн хэрэгсэл унж жолоодж олно. За дараагийн слайдыг. За хэрвээ машины ард, жолооны ард тэгээ ийм нөхцөл байдал байвал яах вэ? За та жолоо барьдаг гэсэн. За жолооныхаа ард арх уугаад ингээл амар арх ууж байгаа тэр нөхдөөд арх уугаад жолоодох боломжтой юу? За би өнөөдөр ч амар ажилтаа тэгээд миний хүүхдийг авах хэрэг болчиход байна. Чи аль миний нөгөө нэг банкоор чи миний машиныг унаа явчих гээд банкоор машин унж болох уу? Яагаад? За эсвэл бид нар амар ууртай стресстэй хэрэлдээд гараад машинаа унах боломжтой юу? За тэгвэл ер нь аваар хийх аюултай тийм ээ. За тэгвэл бид нэр энэ жолоочийн талаар ярих гэдэг байна. За тэгвэл бидний амьдралыг хэрвээ машин гэж үзэж байгаа бол жолооч нь хэн бэ? За жолооч нь хүний бодол гэдэг. За тэгэхээр бид нар одоо хинд би өөрийнхөө машиныг амьдралыг жолоодуулж байна гэдэг маш их чухал. За тэгэхээр одоо дараагийн слайдыг. За хэрвээ ингээд буруу жолооч түүний ард суух юм бол ямар үр дагавар бий болдог талаар энд өгүүлсэн байна. Маш олон автын осол, чиний хүсээгүй зүйл, хүсээгүй аимшигтай зовлон, гуниг, харуусал, алдаа, тэгээд стресс, дарамт, магадгүй амь насаа ч гэсэн алдаж хорвоогоос одно. Эсвэл хэн нэгний үнэтэй амь насыг ч гэсэн та алдах боломжтой. За тэгвэл дараа. Тэгвэл тэр буруу жолооч буюу өөрийн талаарх буруу төсөөл гэсэн зүйл рүү хөдөлөө шууд орё гэж бодож байна. Ягаад гэх юм бол ихэнх хүмүүс дандаа өөрийнхөө талаар буруу төсөөлтэй байдаг гэдэг нь угаасаа судалгаагаар нотлогдсон. За олон хүмүүсээс ингээд судалгаа авч үзсэн байна л да. Гэхдээ энэ манай Монголд хийгдээгүй нь Америкт хийсэн судалгаа. Тэгсэн чинь хүмүүсийн 90% нь дандаа өөрийгөө байгаагаас нь хит доогуур үнэлдэг. Эсвэл өөрийгөө байгаагаас нь буруугаар ойлгодог. Тийм дүн ерөөсөө нийтээрээ гарсан байгаа. Тийм учраас өөрийгөө буруу жолоодож, буруу үзэл бодолтой явснаас болоод ямар ийм боломжоос алддаг, өөрийгөө хөгжүүлж чадахгүй хацардгийг бас үзгээд байна л да. За дараа. Тэгвэл хүнд ер нь өөрчлөгдөшгүй 10 зүйл, өөрчлөгдөшгүй хизээч өөрчилж болохгүй зүйл гэж байдаг. Харин энийг хүмүүс мэддэг учраас энэ байдлыг өөрчлөхийн тулд өөрийнхөө бүх амьдралыг тэнд хөрөнгө оруулалт хийдэг. Тэгээ бүх амьдралаа түүнд зориулдаг. За жишээлбэл эцэг эх. За эцэг эхээ ингээд захиалаад урдаас мэдээд гарч ирсэн хүн байна уу? Энэ хорвоод байхгүй. Ерөөсөө л яг л тэр эрэгтэй, тэр эмэгтэй хоёр уулзраад би гарсан. Хөөе та хоёр бити уулзаач, та хоёр өнөөдөр уулзаж болохгүй. Би та хоёрын дундаас гарахгүй гэж хагаад гарсан хүн нэгч байхгүй. Тийм учраас эцэг эх гэдэг бол хизээч өөрчлөгдөшгүй тийм зүйл. Харин олон хүмүүс би яагаад ийм аавтай байгаа юм бэ? Би яагаад ийм ээжтэй байгаа юм бэ? Би хэрвээ ийм аавтай болоогүйсэн бол би үдэд ингэж явж байгаа гэсэн төсөөлөл маш их байдаг. Тэгээд аавыгаа уучлахгүй, ээжигээ уучлахгүй үзэн яддаг. Тэгээд тэднээс бүр цухтаадаг. Энэ нь амьдралыг нь бүр ингээд бүрэн удирдаад ааваасаа ичдэг, ээжээсээ ичдэг. Үүнээсээ болоод тэр яг энэ машина жолоодод энэ бодол нь би ийм аав ээжтэй байх ёсгүй гэсэн тэр бодол нь тэр машиныг жолоодож явдаг. За жишээлбэл бидний одоо бий болсон өнөөгийн хэв загварын 70% нь ааваас болсон гэвэл яах вэ? Ааваас болж бий болдог. Та нар би урдны нүгийг юусоо мэддэг сонсоог байсан. Тэг гайхаад яагаад би ааваасаа
миний бүх зан чанар ертөнцийг үзэх үзэл хэм маягийн 70% нь ааваас байгаа юм болоо гэ гайхаа бодсон. Тэгээд нэлээд бодож жагаад тэр багшийн яриаг сонсож байгаа дүнэлт хийсэн чинь нээрээ би аавын жижиг хувилбар, аавын бүтээл байсан. За жишээлбэл сайн талаас нь ярил л да. Манай аав ном маш их цуглуулдаг. Өөрөө Оросд төгссөн учраас спутник тэр юм уу ингээд сэтгүүл маш их захиалдаг. Цалингийнхан 70%-аар сэтгүүл захиалдаг гэж боддоо та нар. За тийм учраас эхнэрт нь ямар санагдах вэ энэ? Жаа хэцүү санагдана. Тийм учраас манай ээж хоёрын дунд банк хэрүүл болдгийг би жаа хардаг байсан. Манай ээж чи дандаа ийм сайн сэтгүүл авчихсан юм чи хог навш болоод байна. Хэцүү байна. Чи ганц хоёрыг захиалгад яадаг энийхээ оронд ийм талхаад ийм хувц авахд яадаг ингээл тэр хоёр дандаа ингээ хэрэлдэнэ. Одоо очиход манай ээж хоёр 65 66 7 настай хүмүүс байгаа. Очиход дахиад тэр хэрүүл явж л байдаг. Манай чи эндээс сонин яачваа гэсэн чинь манай ээж тэгэл шатаах гал манай ах төвцмөд шатаачих гээл. Тэгээд ингээд чи таасан дарагдаад байна штэ. Гэрт юм тавих одоо ингээд хүмүүс орж ирнэ. Чиний юм ингээ өрөөд штэ амар хэцүү байна гэл. Ингээд. Тэгэхээр тэр нөгөө нэг аавын номон дуртай нэг байдал нь надад яг өвлөгдсөн байсан. Би ягаад ч юм ном унших маш дуртай, ном цуглуулаад, заримдаа уншихгүй мөртөө цуглуулаад гэдэг. Тэгсэн чи яг тэр чанар ааваас ирсэн байсан. Нэгдүгээр нэг сул талыг хэлэх юм бол би юун дээр жоохон за одоо ингэ солонгос хэл сурж байгаа. Тэгээ бас англи хэл сурах сонирхолтой боловч манай өөрөө гадаад хэлэн дуртай боловч би хэлэнд сурах тал дээр өөртөө жоохон итгэлгүй байдаг. Яагаад тийм итгэлгүй байсан бэ гэвэл би нэг аавсаа бас авсан байлаа. Ингээ бодоод байжсэн чинь манай орос хэлтэй учраас би ингээд 10 жилд манай үеийнх нь ингээд дандаа орос хэл үздэг байсан. Тэгээ орос хэл ингээд үзэл тэгсэн чинь миний дуудлага ингээд аавд маань их муухай бохор санагдсан байна л да. Би болохоор ингээд баярлаад аава би одоо энийг ингээд энэ текстийг ингэж уншиж байгаамаа гэд хэлсэн чинь манай яасан муухай бохор дуудлагатай юм бэ гэд намайг ингээд төлөвцсөн байхгүй юу? Цээжнээс тэгсэн чинь би ингээд тэр үед маш их цохилт нь орсон юм байлээ. Би одоо ингээд хожим том болоод өөртөө ингээд анализ хийгээд үтсэн чинь тэгээд би орос хэл ерөөсөө сурахгүй, орос хэл би сурах чадваргүй, орос хэл маш хэцүү гэсэн тэр бодол надад ингээд гүн суугаад тэгээд би орос хэлийг ерөөсөө сураагүй. Ягаад ч юм чадахгүй юм. Тэгээд бусад хэлийг ингээд бас ярих гэхээр ичээд байдаг. Би ер нь бохор хэлдэгтэй хаа гэж боддог. Тэгсэн чинь энэ тэр бодол маань бас ааваас улбаатай байхыг би олсон. Тэгэхээр гих мэтчлэн та нар одоо өөрийгөө бас нэг бодох хайх аяллаа нэг юу гэдэг штэ аяллаа одоо нэг маршрут байвал ааваас надад юу бүрлдэж ирсэн бэ гэдгийг бас харж үзэж болох нэ. Тэгээд би энэ тал дээр таныг бас гайд хийж газарчлах гэсэн юм аа. Тэгээд энэ санал бас байна. За тэгвэл бид нэр ээж аавыг ингэж өөрчилж болохгүй маань. За тэгвэл хоёрдугаарт миний гадаад төрөх бие галбар, өндөр нам, өсний өнгө, нүдний өнгө энэ болгон орж байна. Та нар нэг жилийн өмнө Солонгосын нөгөө нэг хаад ямар юм нэ оддын хаан гэдэг нэвтрүүлэг өгдөг шүү дээ. Тэн дээр сэнсэн толгойтой эмэгтэй нэвтрүүлэг үзсэн үү? Бас хорон сэтгүүлийн бас нодлонгийн дугаар дээр сэнсэн толгойтой эмэгтэй гэдэг бас тэр гарсан байсан. Тэр яасан бэ гэвэл Солонгост нэг эмэгтэй байсан. Солонгосын 80 оны аюу алдартай дуучин. Гэтэ тэр хүүхдийн аав нь болохоор бат маш их архиудаг, аавтайгаа хойлох нь өссөн байсан. Аав нь тэр эмэгтэйг чи бол хөөхөн биш гэж охиноо ерөөс үнэлдэггүй байсан. Харин тэр охин болохоор ер нь аюу хөөхөн. Тэгээ 19 наснасаа дуудуулаад их ядуу амьдралдаа байсан бодовч дуудуулаад гарч ирээд ингээ баян болсон. Тэгээ Солонгост хүмүүс баян болохоор яадаг гэвэл Япон руу гарах боломжтой байдаг байхгүй юу? Япон руу гараад Японд нөгөө нэг юм байгаа хийдэг. Бараа мараа авдаг ч юм уу, Японд худалдаа 8 хийдэг. Тэгсэн чинь нөгөө эмэгтэй чинь ингээд аюу гай алдартай дуучин болоод маш хөөрхөн Японд очиод өөрийгөө ингээд юу яасан бэ? Мис засал хийх болсон. Нүүрэндээ гадаад төрхөн дээр сэтгэл ханамжгүй. За тэгээ яасан бэ гэвэл энэ монголчуудын энэ яс жоохон хүчтэй байдаг шүү дээ, тэ? Энэ ясан том тэгээд жоохон юм байдаг. Тэгсэн чинь тэр эмэгтэй бас яг тиймэрхүү дүр төрхтөө энэ ясан том мөртлөө энэ хацрын хэлбэр хаваараа жоохон юм шуумгүй байсан. Тэгэхээр энийг ингээд жоохон ингээд бомбоолгод юм уу да гэж бодсон. Түр жоохон хөөрхөн болчихыг санагдсан байхгүй. Тэгээд эндээ ингээд нөө силикон шахуулсан. Силикон шахуулсан чинь ингээд нэг адилхан тэнцвэртэй болоод нэг дуурах сайхан бөөрөнгийн нүртэй юм шиг санагдсан байна өөрт нь. Тэгээд сүүлдээ тэр энэ бүр ингээд нөгөө нэг байнга хийдэг зуршил болсон. Сүүлдээ бүр ингээд томруулчдаг юм билүү, ингээд томруулчдаг юм билүү, нүдээ засуулчдаг юм билүү, хүмүүсийг хилэгчдэг